Тэрүү пропорционал тогтолцоогоор хэд их сонгуул сайн хэлсэнчлэн шууд ард түмнээсээ сонгохтоогүй. Тэр хүмүүс гэж төлөөлөгчөө тоог нэмчвэл ядаж уудалт хийхгүй шүү дээ. Сонгогдоогүй юм чинь. Аль тас нь сонгогдсон гэж уудалт хийх. Шууд сонгосон ард түмэнгүй болчихсон шүү дээ. Ард түмнээсээ холдсон ард түмний төлөөллийн байгууллага гэж байх өчиргүй гэж үзэж байна. Нүүр нүрэ хавдаг, зодон жаргалаа ярьдаг, сайн мууга хэлэлцдэг, шүүмжлүүлдэг, үг дааж чаддаг. Ийм зүрх зоригтой байх ёстой. Тийм учраас сууд сонгодог энэ 76 тогтолцоог нь тоог нь бууруулж болохгүй гэсэн хатуу итгэл үнэмшилтэй байгаад байгаа учир нь бас энэ үү? Ард түмнээс нь салгаж болохгүй. Ерөөсөө. Алдаа гаргасан бол ард түмэндээ алуулдаг байх ёстой байхгүй тэр төлөөлөгч чинь. Алуулахаас айдаг байх ёстой байхгүй. Ичдэг байх ёстой байхгүй. Эмээдэг байх ёстой байхгүй. Ард түмэн ийм хүчтэй гэдгийг мэдүүлдэг байх ёстой байхгүй. Тийм учраас энэ бүх юмыг нь мэдүүлдэг, мэдрүүлдэг, эмэрдэг, үздэг тэр тогтолцоог нь бууруулж болохгүй. Буруу.